Сайн мацганы үзэгчдээ шудраг мэдээ эхэлж байна. За монголчуудад хэдхэн оны дараа 5 дахь төрийн тэргүүнээ сонгох гэж байна. Тиймээс нэр дэвшигчдийг ямар ч уран сайхны халилгүй олон нийтэд хамгийн бодтой танилцуулж чадах мэтгэлцээнийг сонгогч олон хүлээж байсан. За харамсалтай нь 7 оны өмнөөс намуудын төлөөлөлтөд ярилцаж 6 сарын 8-нд буюу 3 оны өмнө урилга хургуулсан байсан ч ардсан намын нэр дэвшигч мэтгэлцээнд ирээгүй улмаас нэр дэвшигчдийн дунд болох ёстой байсан мэтгэлцээ хоошлоо. Монголын телевизүүдийн холбооны нөрх хөдөлмөр хичээл зүтгэл зохион байгуулалтын үр дүнд олон оны өмнө зарласан уриалсан мэтгэлцээ болох байсан би цагтаа очлоо. Тэд нар ирсэнгүү. Би ч гэсэн хөдөө орон нутагт олон аймагаар орох байсан ажлуудаа хойш тавьж 3 сая монголчуудаа бодлого танилцуулъя. Ямар гац гаргалгаа байгаа юм? Яаж өнөөдрийн энэ олигархтсан баян хоосны ялгаатай болсон нийгмээ эрүүл болгох юм бэ гэдэг талаар гарцаа төлөвлөгөөгөө ярихаар ирлээ. Тэдэнтэй мэтгэлцэх нь гол биш ээ. Аль нь илүү бодлоготой, илүү зөв шийдэлтэй вэ гэдгээл ард түмэндээ таниулъя гэж байна. Тэрнээс биш. Мөнгөтэй мөнгөтэй үнэтэй PR-ын группүүдийг аваад том том студиудыг хөслөөд хар PR-чтаараа багны ардаас бие биенээ муучилсан байдлаар амбан явахгүй. Энэ байдлаа зогсоож нүүр нүрээрээ илэн далангуу монголчуудаа үннийг ярья. Монгол Ардын Хувьсгалт намаас Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиг Санхүүгийн Ганбаатар өөрийгөө ард түмнийхээ итгэлийг алдаагүй тэдэндээ хандах нүүртэй гэж онцолж байгаа. За тиймээ сонгуулийн сурталчилгаанд зориулаад хандивын аян эхлүүлсэн. Тэгвэл ард иргэдийн дунд аялуулсан хандивын хайрцгуудаа задлж эхэлсэн байна. Хандивын аян нийслэлийн 3 дүрэг болон Налах Багнуур дүүрэгт аялснаас хойш 60 мянган хүн нийтдээ 20 гаруй сая төгрөгийн сэтгэл хандив өгсөн байна. Олны хүч олонгүй талаа гэдэг ард түмнийхээ халаасанд багтаж сонгуулийн сурцтай хийж байгаа Монгол Ардын Хувьсгалт намаас Монгол Улсын ерөнхийлөгчд нэр дэвшигч Санхүүгийн Ганбаатарыг дэмжих хандивын аян хөдөө орон нутагт ч мөн явагдаж байна. Энэ хүмүүс айгүй итгэвчтэй сэтгэлээрээ байна. Тэгээ зарим нь бүр ингээд хоцорцсон бол араас нь дууж гүйчихэд хайцганд нь мөнгөө хийдэг. Сэтгэлийн хандив болохоор зэрэг хүн болгонд өөрийнхөө чадлаар өгч байна. Тэгээд одоо сая бид нар ингээд задлаад эндээс бас санал санаачлах тэгээ дээрэс нь хүний сэтгэлийн өгнүүд байндаа жишээ нь бид гуру ихтгэлтэй байна. Аа үзиот ээж мөнх чаргал охин намын зулгцсан. Аа бас энэ динараа 6 сарынхаа анаа тэтгэмжийг аваад 281 сая төгрөг өгсөн. Монгол Улсын ерөнхийлөгчд Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигч Санхүүгийн Ганбаатарыг дэмжиж байгаагаа. Хөдөлмөрийн баатар ардын эмч төрийн саяархалт хайруул эмч хэдийгээр би чилэрхэн эмлэх төвтөж байгаа ч гэсэн сонгогчтой хандан илэрхийлэхийг хүссэн. Тэтгэж нас өндөр болсон би чилэрхүү болсон иймэрхүү байгаа болохоор хэдих үгэ бодсон санснаа сууд хэлчих чадахгүй учраас цаасан дээр бишээ цохорлоо тэмдэглээд авчихсан юм аа би унши. Сонгуульд өрсөлдөж байгаа 3 хүний нэг нь хэн болох хэнийг сонгох ёстой вэ гэдэг талаар хэдхэн үхэлье. Санхүүгийн Ганбаатарыг итгэлтэй ирээдүйд өсөх тавилантай төр улсаа жолоодож явах чадвартай найдвартай хүн гэж би бодож явдаг юм аа. Энэ хүнийг дэмжээсэ Монголын ард түмэн зөв ойлгосоо зөв дэмжээсэ гэдэг сэтгэлдлээ хэлье. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигч Санхүүгийн Ганбаатар сонгуулийн сурталчилгаагаа баруун аймагуудад үргэлжлүүлж байна. За тухайлбал Маргааш буюу 6 сарын 12-нд 12 цагаас Баян Улгийн аймгийн Үлгийн хотын төв талбайд 17 цагт Ус аймгийн Улаангом хотын Цэдэн балын талбайд уулзалттай тул иргэд сонгогчдыг идэвхтэй оролцохыг уриалж байна. За үзэгчдээ шудраг мэдээ энд хүрээд өндөрлөж байна. Маргааш иргэд уулзъя.